Сайн мэ сайн уу эмэгтэй чүү дээ. Намайг Үг Сэлэнг гэдэг. Би 1927 оноос Герман улсын Берлин хотод одоо хүртэл амьдарч байгаа. 48 настай эмэгтэй байна. Өнөөдөр би эмэгтэйчүүдтэй зориулсан мэдээллийн тийм сувгийг нээж байгаа бөгөөд энэ нь эмэгтэйчүүд маань гарынхаа доор байгалийн бүтээгдэхүүнээр хамгийн хямдхан бөгөөд хамгийн үр дүн сайтай тийм бүтээгдэхүүнийг яаж гаргаж авах вэ? Тэрнийг яаж хэрэглэх вэ гэдэг зөвлөгөөнүүдийг өгч энэ цувралуудыг хийж байгаа. Тэгээд өнөөдрийнхөө цувралын бүтээгдэхүүнийг танилцуулъя. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн энэ coconut oil гэдэг монголчууд бүгдээрээ мэддэж байгаа тийм энэ ойлын талаар ярина. Энэ ойлыг 10 хэрэглэгээний санаануудыг хэлж өгнө. Coconut oil маань байгалийн гайхамшигтай бүтээгдэхүүн бөгөөд өөрөө үрхслийн эсрэг, тэжээл өгөгч, чийгшүүлэгч гайхамшигтай чанартай. Тэрүгээр одоо бас дэлхийн нийтээр coconut oil-ыг, cocos oil-ыг уучлаарай би германоор cocos oil гэж нэрлэж байна. Надад тэр нь амар байдаг байхгүй юу? Яриа сурцсан болохоор. Тэгээд cocos oil-ыг эмэгтэйчүүд гой сайханд бол эмэгтэйчүүдийн гой сайханд сүүлийн үед маш ихээр төрөө орж ирсэн. Тэгэхээр манай монголчууд, монгол эмэгтэйчүүд ч гэсэн энийг бас хэрглэж байгаа байх. Хэрвээ та гэртээ энэ кокос үйл байхгүй бол гараад аваарай. Монголын бүх дэлгүүрүүдэд орж ирсэн юм шиг байлаа. Би энд болохоор биологийн тийм бүтээгдэхүүнтэй дэлгүүр байдаг. Биогна дэлгүүрүүдэд очиад авчдаг. Тийм үнэтэй биш. Үнэтэй, үнгүй, үнэтэй хямдхан янз бүрээр байж байгаа. Би тийм үнэтэй бол сонгодоггүй. За, энэ кокос үйлийн маань хамгийн нэгдүгээрт юунт хэрглэж болох вэ? Хамгийн нэгдүгээрт кокос ойлыг арьсанд хэрглэж болно. Арьснаас хамгийн сайхан гоо сайхны бүтээгдэхүүн. Тэгэхээр биений арьсанд хэрглэж болно, нүүрний арьсанд хэрглэж болно. Биений арьсанд одоо эмэгтэйчүүд маань өвлийн дараа хавар залгуулад өвл биднэрийн арьс маш их хуур ашдаг, нар салхи үзэдгүү. Тэр намнаас энер юг авч энерг тосоо авч тэгэж өөрө тос салгуулах процессыг явуулж чаддгүй болохоор дандаа ингээд хувцсны цаанд байж байгаа болохоор их хуур ашлт явагдчихдаг. Тийм болохоор энэ кокос ойлыг биендээ хуур ашлт эсрэг тэжээл өхийн тулд биений арьсанд хэрглэж болно. Би бол нэг хоёр янзаар хэрглэдэг. Заримдаа зүгээр жирийн өдрүүдэд хизээч чамаагүй ингээд кокос ойл аваад биендээ түрчдэг. Ихэнх тохиолдолд усанд орсныхаа дараа гарч ирээд арьсаар арчуураараа биеэ арчаад тэгээд жоохон чиглэл арьсан дээрээ кокос ойл аваад кокос ойл маань өөрөө ийм хатуу зүйлээгаа хатууртар ингээ харахад тийм урссан биш. Энийг аваад ингээ сайхан халуун гарныхаа алганыхаа завсар хийгээд ингээ жоохон гараа ингээ өрхөд тэр сайхан айгүй хурдан юм уусаад юу яагаад өгд хайлаад өгдөг. Хайлаад юм гоё зөвлөгөн болоод өгдөг. Тэгээ арсан тариа гоё тараагаад массаж хийгээд ингээ тараагаад сайхан илэг хийгээд өгчин. Хоёрдугаар дараа нь болохоор нүүрний арьсанд хэрэглэж болно. Кокос ойл маань байгалийн чанар нь үрхслийн эсрэг, бактерийн эсрэг халдваржуулагчтай чанартай. Дээр нь чийгшил өгнө, тэжээл өгнө. Тэгэхээр кокос ойлыг нүүрний арьсанд хэрэглэхдээ бас хэд хэдэн янзаар хэрэглэж болно. Хамгийн нэгдүгээрт би баруун нүрэг бодтгоо. Гэхдээ ер нь бол нүрэг бодсон тохиолдолд кокос ойлоор нүүрнийхээ бодгийг арилгахад хамгийн гоё бүтээгдэхүүн болж өгдөг. Энийг кокос ойлноос жоохон аваад хуран дээрээ ингээд энэ дээр ингээд сайхан ингээд халуун ингээд жоохон өрөөд ахарч энэ чинь гоё дахиад хайлаад дэг зөөлхөн болоод байна. Тэгэхээр нүүрэн дээрээ бүгднгийн эргүүлэх хөдөлгөөнөр гоё явчаад тэгээ уруулныхаа бодгийг болохоор нөгөө хөвөнгөөр ингээд авчдаг. Тэгээ би болохоор шууд ингээд юу яагаад саван эм сайц нүүрний сайц саван хоёроо ингээд сайхан хөөсрүүлж байгаа шууд тэр юу яасан юугаа ингээд дээрэс нь тэр хөөстө сайцараа ингээд угаагаад тэгээд сайхан усаар угаагаад
авчдаг. Аа нөө эсвэл бас зарим хүмүүс байж болно шүү дээ. Ингээд тосоор ингээд юу гэж хийчээд зөвлөгөөгөө хийчээд дараа нь тэр юунуудаа сайхан хөнгөөр ингээд авчиж болно. Заавал угаа хаал байхгүй. Тэгэхээр та өөртөө тохирсон өөртөө өөрийнхөө сонирхолтой тэрийг аргаар тэрнийг хэрэгжилж болно. Аа нүүрний арьсан дээр бас нэг хэргэлж кокос ойлыг хэргэлж болох зүйл нь болохоор массаж нь хэргэлж болно. Массажны маш сайхан тосолж өгдөг. Энэ нь кокос ойл нь ингээд айгүй гоё юм гулгамхай. Тэгээд дээр нь бас тэр дээргшин чанаруудаар тий юуны арьсны тэр бактери бүх зүйлийг байх болгоод ингээд тэрний эсрэг үйлчлээ, тэжээл өгөөд гоё тэнийлгээд өвчлөлтэй хэсгүүдээр ингээд гоё арьс руу нэвчэж ороод дотроос нь коллаген ингээд идэвхжүүлж өгч байдаг. Тийм болохоор массаж нь тэргэлж болно. Кокос ойл маань өөрөө халдваржуулах, бактерижуулах чанартай учраас нүүрэн дээр батг гарсан тохиолдолд тэргэлж болно. Ер нь бүх төрлийн нүүрэнд кокос ойл маань өөрөө тохироод байдаг. Тослог, хуурай, холимог нүүрнүүдэд бүгдэнд нь хэрглэж болно. Зарим эмэгтэйчүүд манд бодож байгаа өөрөө ингээд тос мөрчлөө яахлаараа ингээд пикл гарсан нүүрэн дээр тэрнийг хэрглэх юм бэ гэхээр энэ нь болохоор нөгөө яагаад хүний арьсан нүүрний арьсан дээр пикл гардаггүй гэвэл энэ доороос нь тосжуулах тос ялгаруулах үйл ажиллагаа нь явагдаад тэгээд тэр тосоо ялгар ингээд тэр нь маш их эрчимтэй явагдаа тэрийг ингээ гадагшлуулж чадахгүй болохоор тэндээ ингээ юуныхаа арьсныхаа нүхийг ингээ өрөвсүүлээд ингээ наашаачгүй чаашаачгүй ингээ пикл гараад тэр нь мэдээж өрөвсөл хурдан явагдах юм бол өөрөө ингээ идэ гараад тэгээд цэвэрлэгдчихэж байна. Эсвэл бүр ингээ наашаачгүй чаашаачгүй хатуу юм болоод ингээ тогтчихдаг. Тийм болохоор кокос ойл нь өөрөө энэ өрсөлдөлийн эсрэг, энэ пиклийн эсрэг бас надад бас гарцсан гэсэн би яасан болохоор пиклийн эсрэг бол кокос ойл нь маш их аюу яж өгдөг. Кокос ойл нь нүүрэндээ ингээд тос нь түрхчгээс цаадлын нөгөө нэг тос ялгаруулах юу нь арьсны үйл ажиллагаанд дагсаад ирнэ. Тэгээд наанасаа тос авчдаг. Тэгэхэр чинь өрөвсөл нь өөрөө тэгээ өөрөө өрөвсөлний эсрэг үйлчлэгтэй байхгүй. Тэгэхэр чинь өрөвслийг дараад өчтдөг. Бас нэг кокос ойлны гайхамшигтай шийдэн болохоор бид нар ингээ санамсаргүй ингээ хутан хутгаар юм хийж аваад ингээ гар мараа ингээ жоохон цусчдаг штэ тий. Цусэд цусмас гараад ингээ байх юм бол цусмас гараад ингээ нэг жоохон ангаагаад ч юм уу ингээ хөндөр болоод тийм болчих юм бол кокос ойлоо дээрээс нь түрхчдэг. Энэ айгүй хурдан эдгэж өгнө. Бас өөртөлд бид нарыг айгүй арсыг хурдан төлжүүлж өгдөг тийм гайхамшигтай чанартай. За кокос ойлыг хэрэглэх хоёр дахь аргачлал юунд хэрэглэх вэ гэдтэй. Тэгэхээр энэ нь кокос ойл нь үсэнд үсийг тэжээл хуурагшлаас хамгаална, тэжээл өгөн, чийгшүүлэн бүх чагшин чанартаа бүгдийн бас үсэн дээр гаргаж байдаг. Үсэнд хэрэглэхдээ би бол хоёр анзаар хэрэглэдэг. Заримдаа тий нэг 7 өнөخت нэг удаа юм уу? Бүр их хурагшилттай үед бол 2 удаа. Унтахынхаа өмнө үсэндээ би бол нэг 2 халбаг орчим авдیں۔ гой гой сайхан сайхан урт төстэй юм өгдгөө төстэй юм хөтэйчүүд бол нэг 3 халбаг болоход авахд болно. Тэгээ сайхан үснийхээ нүг ингээд кокос ойлоор ингээд сайхан үсээ тослоод өгнө. Бүгдэн ингээд тослоод тэгээд нөгөө юу байдаг штэ. Үсний хамгаалагч уут байдаг штэ. Тэр хамгаалагч уутаа хийгээд унтаад өгдөг. Өглөө ажилж явахаа өмнө босоод дүүшинтэгтээ сайхан угаачихад ус маань айгүй сайхан тийм зөөлхөн чигчэлттэй тийм гоё болж болцсон байдаг. Хоёр дахь нь болохоор үсийг хэлбэржүүлэхэд кокос ойлыг хэрглэж болно. Энэ нь үсээ угаасныхаа дараа юугаа
одоо чигшүүлэгч юм хүн цацдаг бол чигшүүлэгч юм цацчаад дараа нь кокос өлнөсөө жоохон аваад бас ингээд сайхан алхам завсар хийж хайлуулж агаад тэгээ арьсан дээр үснээр ингээд жоохон нэг тийм бүр айх төр байгаад илүү ингээд жоохон хөрхөн ингээд юу яагаад байгаа нь хэлбэржүүлээд ингээд сэгсэгэд идэв чтэй үснэгөө нэг цахилгаанчаад тэр мөрний байх болгочтой байхгүй юу. Аа, гурав дахь хэрэглээнд болохоор кокос өл маань уучлаарай би энд нөгөө бас юмнуудаа юу яахгүй бол дахин дахин хэлэхгүй бол бас жоохон тэмдэглэлцэн байгаа. Яг дараалаар нэг 10 юм аа. Тэгээ заримдаа урт тань нь оруулаад тэ нэг камерын уунд сууж байгаа болохоор аа, гурав дахьт нь болохоор юг энэ кокос өлөө жоохон хайлуулж байгаа. Нөгөө үстэнд цацдаг энэ цацлагууд байдаг шүү дээ. Чигшүүлэг цацлагууд дотор ингээ хийчдэг. Тэгээд тэр цацлагтаа цацгаар энэ чинь сайхан тэжээл өгөөд ингээд юу яаж яадаг. Одоо монголоор уучлаа. Тэжээл өгөөд шампуны дараа хэргэлдэг ингээд нөө үсийг ингээ зөөлрүүлэх шүү дээ шүү дээ. Яг гоо зөөлрүүлэх чинь тэр зөөлрүүлэгч болж өгч яддаг аахгүй юу. Аа, 3 дугаарт нь тий. Одоо 4 дугаарт нь болохоор кокос өйл нь өөрөө үрвслийн эсрэг бас ингээд тайвшруулах одоо арьсыг тайвшруулах бүх юмыг одоо хэрэг үсийг тайвшруулах тийм шин чанартай. Тийм болохоор кокос өйлийг аманд одоо амны бохирог бохирдол бактерийн эсрэг тэр бактери байхгүй болоход кокос ойлыг хэрглэж олно. Тэгэхэд яг байг гэвэл кокос ойлноосаа бас жижигхан халбаар аваад тэр чигээр нэг амдаа хийчихнэ. Амдаа хийгээд мөр өлөрөө ношин шошин болгоод ингээд мөрөнд дотор бүрэн ингээд эргэлдүүлээд ингээд явхарч энэ чинь зүйлтэй ингээд явсаар гараад ингээд нэг шинхэн ус шиг юм барагшхав болчихно. Тэгээ 20 минут нэлээ удаа чадвал 20 минут чадахгүй л 10 минут ингээд нашин чашин шүрдэ бүх ам юг цэвэрлчихэд болчлоо одоо минут болчлоо гэвэл гаргаад ингээд тайчна. Аа, тэгээд энэ нь бол нөгөө шүтний ооны тий шүт цэвэрлэх тэр юу одоо шүтний завсар яднаар цэвэрлэгддэг шүү дээ. Тэрэнд бол зориулагдсан биш. Тийм болохоор дараа нь зав шүдэ угаагаарэ. А оого бас хэрглээрээ нар цүлднийхаа цэвэрлэг энэ бол нөгөө амны нийт тархсан юм бактериудыг байх болгож өгч байгаа байхгүй юу. Янз бүрийн муха өнөр ч гэдэг юм эсвэл сарнис мармис идсний дараа тийм ам тамтагдаад ам юу байгаад байдаг шүү дээ. Тэр тохиолдолд тэрийг бол байх болгож өгч байдаг. А тав дахь хэрглээ нь болохоор энэ скраб хийж болдог. Кокос ойлээ аваад жижигэн аваад ингээд нөгөө юм дотор аян дотор ингээд юу яажгаа. Тэгэхээр би болохоор нэгтгэж юу яадггүй тус мусд нь яадггүй зүгээр гар дээр авчгаад өөрийнхөө гар дээр авчгаад жоохон сахар хийгээд сахар хийж болно. Бас юм давс байдаг швэ далайн давс юм ширхэг томтой нэг тийм амар том биш тийм далайн давс эсвэл кофе хийж болно. Тэгээд тийм скраб хийгээд сайхан бас нүрээ цэвэрлээд өгч болно. А 3 дахь нь гэвэл хумсад маш их сайн үйлчлэгтэй. Хумсыг хатууруулдаг, бэхжүүлдэг, тижээл өгдөг. Тэгэхээр хумсандаа бас сайхан массаж хийгээд ингээд хэрхэлж болно. А 6 дахь нь болохоор өөрөө энэ маань тижэл өгч чанартай учраас бид нар одоо нус масыг гэдэг шүү дээ хийдэг. Тэрэнд кокос өл хийгээд сайхан дотроос нь уучиж болно. Тэрэнд банан байдаг юм уу, шпинат байдаг юм уу. Одоо янз бүрийн тэр ямар ч бүх төрлийн хүмүүсэд энэ маань гоё тослог бас суурийг юу яаж өгч байгаа байхгүй юу? Тижэл гоё тижэл гой тослог суурийг би болгож өгч яадаг. А 8 дугаарт болохоор мэдээж кокос ойл маань өөрөө хоол шархад хэрэглэгдэнэ. Би одоо ногоо шархтаа кокос ойлыг хэрэглэдэг. Загаснууд байдаг шүү дээ. Загаснуудыг шархтаа бол кокос ойлыг хэрэглэдэг. Тэгэл ямар ч нэг өөрийнхөө хүслээр та шаардлалтанд хэрглэж болох юм байна гэд. А 9 дугаарт болохоор юу яадаг? Энд нэг юм байна.
Эсвэл талхаар энэ маань өөрөө гоё одоо эмчилгээнд эмчилгээний массаж эмчилгээ гэж байдаг шүү дээ. Массаж эмчилгээний би болохоор энэ монголоор юу гэдэм бол та мэдгүй байх. Ти баум ойл гэдээ байгаа. Ти баум ойл гэдгийг энэ кокос ойлоос 2 халбайг аваад ти баум ойлоос нь хитэн туслах хийгээд сайхан бас юу яаж өгөөд хутгаж өгөөд тэгээд нөгөө ийм хөлний арсэд нэр юу яцсан гэдэг орой унтхынхаа өмнө те хөлний арс нэгдүгээр доош доод уулын арснууд ч ингэ жоохон арцаач марцаач гэдэг дээр нь ингээ сайхан хөлөндөө цэгэн массаж хийгээд массажлаад өгнө. Бас энэ юун дээр те энэ дал мөрнийхэн хавцаа ингээд энэ дээр их эмгтэрчүүдэд их аюу өвддөг шүү дээ. Энэ чинь аюу ягаад ажил ингээд банк хийж яддаг хөдөлж яддаг эмгтэрчүүд аль энд нь өвддөг. Тэгэхээр сайхан энийг массажлаад өгнө. Тэгэхээр чинь их гоё өнөртэй дээр нь их тайвшруулах юм гоё юу гүгэн мэдрэмж өгнө. Тэгээд юм гоё юунд эмчилгээний юм зориулттай массаж нь хэрэгжилж болдог. А дараа нь болохоор хамгийн сүүлд нь болохоор тэр нэг зөвхөн эмгтээчүүдтэй хэлэхэд зөвхөн эмгтээчүүдтэй хэрхэд бид нарыг ингээд нэг одоо эмгтээчүүдийн хэсэг ба штэ тий тэр нэг биеийн эрхтний тэр хэсэгэнд энэ өөрөө тэрнтэй адилхан юм энэ дотор ч юм орчин байгаа шүү дээ. Тэр орчинтай адилхан дуу орчин орчинтай тийм орчин үүсгэдэг тийм тос байхгүй яа. Тийм болохоор сайхан тосолж өгч болно. Бас дүүшин цэснийх дараа маш сайн тэр хавиараа одоо энэгээрээ массаж хийгээд ингээд аюу яга төхөр ингээд цаанаас нь ингээд татагдаад энэ чинь дотгошоогоо ороод бас бактерийн эсрэг бүх ингээд юмнуудыг орчныг гоё ирүүлж үлж өгчээдэг байхгүй яа. Тэгэхээр өнөөдрийнхээ энэ сэдвэр 10 зөвлөгөө маань 10 тэр хэрэглээний зөвлөгөө маань танд таалагдсан бол бас subscribe хийгээрэй. Дээр нь сэтгэлдлээ бичээрэй. Тэгээд анхны удаа ингээд гоо сайхны бүтээтгүн энэ хийж байгаа болохоор алдаа дутагдал их гарсан байх уучлаарай. Бас 23 жил Германд амьдраад монгол хэлээрээ удаан тэгээд байнгын яриаг найз нартайгаа мэдэрч ярьдаг. Бусад одоо ойр орчны бүх хүмүүстэй Германд ярьж байгаа болохоор үгийн алдаа гаргаад буруу үг сонгож авсан бас бол бас уучлаарай. Тэгээд бүгдэнд нь бүгд насныхаа эмэгтэйчүүдтэй тий залуу охтууд байна. Миний уян хүүхнүүд байна. Тэгээд бас насны явц бүх эмэгтэйчүүд нэмэгтэйчүүд бол гоо сайханда байн анхаарч байдаг. Тэр нас ерөөсө хамаардгүй болохоор энийг үзэж байгаа бүх эмэгтэйчүүд нэмэгтэйчүүдтэй гоо сайхны дэйдэг ерөөж үзэсгэлэнтэй сайхан туяа гараа те ингээ гадна татнаасаа бүгднгээс нь ингээ ялгарч гэрэл цацруулж агараа гэд энэ дугаараа төгсгөө. Баяртай. Дараагийн дугаар хүртэл баяртай.